та бүхэнд өдрийн мэнд хүргье. Таван толгоон ажлын хэсгийн талаар өнөөдөр мэдээлэл өгөхөөр хэвлэлийн багвар хийлгэж байна. За, ажлын хэсэг томилогдоод сар гаруй хугацаа өнгөрч байгаа. За, энэ хугацаанд бол ажлын хэсэг аль хэдийн 3 удаа хуралцсан. Манай ажлын хэсэг бол 10 их хурлын гишүүнтэй одоо бүх намын бүлгүүдээс болон бие даагч гишүүдийн төлөөлөл оролцсон байж байгаа. За, ажлын дэд хэсэг бол ер нь энэ нэг сарын хугацаанд бол өдөр тутам хуралдаж одоо холбогдох материалууд дээр нэлээд одоо шахуу ажиллаж байгаа гэдгийг бас хэлмээр байна. За, нийт 14 зөвлөл заалтаар бид нэр дүгнэлт гарах ёстойгоос 50 гаруй хуудастай дүгнэлтийг бол бэлэн болгосон байгаа. Англи хэл дээрх ихийг хүсэлт тавьж одоо ажлын хэсэг байгуулагдсанаас хойш 20 хоногийн дараагаар англи ихээ авсан. За, англи ихтэр манай хуулийн зөвлөх ажиллаж, за, англи их материал бол Монгол ихээсээ нэлийн зөрүүтэй байна. Ер нь 10 гаруй хуудас одоо зөрүүтэй ийм материалыг бэлтлээ гэж бол бидэнд мэдээлэл өгч байгаа. Засгийн газраас шаардсан хэд хэдэн материал бол дутуу байгаа. За, нэгдүгээрт бол засгийн газрын 2014 оны 268 дугаар тогтоолын хурлын протоколыг бид өнөөдрийн хүртэл аваагүй байгаа. За, энэ засгийн газрын 268 дугаар тогтоолоор Эрдэнэс таван толгой компани дээр хөрөнгө оруулалт шалгаруулах тендерийн шалгуур үзүүлэлтүүдийг бол тодорхойлсон байдаг. За, хоёрт нь энерги ресурс болон шинхэ компаниудын хооронд хамтарсан компани байгуулах гэрээг шаардаад өнөөдрийг хүртэл авч чадаагүй байгаа. За, өнгөрсөн 7 хоногт Баяр Цогц сайдын хэвлэл мэдээлэлээр өгсөн мэдээллээр бол энэ компани хоорондын гэрээг засгийн газар гаргаж өгөх боломжгүй, ажлын хэсэг компаниудаас нь одоо өөрсдөө шаардаж аваа гэсэн мэдээлэл хилж байсан. За, ажлын хэсгийн зүгээс бол энэ бол хувийн компаниудын хувийн асуудлын тухайн асуудал биш. Монгол улсын одоо баялаг нийт одоо Монголын иргэдийн хувьцаа эзэмшиж байгаа 5 толгоон 6.5 тэрбум тонн нөөцтэй энэ ордын дээр одоо байгуулагдж байгаа компани хоорондын гэрээ учраас энэ гэрээн дээр засгийн газар өөрөө ажилласан байх ёстой. За, засгийн газраар дамжуулан бид бол энийг авах ёстой гэж үзсэн учраас энэ компани хоорондын гэрээг засгийн газраас бол шаардж байгаа. За, мөн Sumitomo компантай байгуулах худалдааны компани гэрээг бол өнөөдөр хүртэл аваагүй байгаа. За, Sumitomo компани бол энэхүү консорциумд одоо гуравдагч зах зээлд 5 толгой нүрсийг гаргах үүргийг хүлээж байгаа. Тэгэхээр энэ Sumitomo-тай байгуулсан худалдааны гэрээн дээр үнэхээр гуравдагч зах зээл рүү гаргах эсвэл одоо зөвхөн хятадынхаа зах зээл дээр эргэлдээд байх эсэх гэдэг энэ одоо бас тодруулах зүйл байгаа учраас бид энэ гэрээг бас нэгж байгаа. За, энерги ресурс болон Эрдэнэс 5 толгой хоорондын эрх шилжүүлэх гэрээ гэсэн ийм дөрвөн гэрээг шаардсан боловч өнөөдрийн хүртэл гэрээнүүдээ аваагүй байгаа. Тийм учраас бид энэ 7 хоногт бол ямар ч хэсэн материалаа авчиж үргэлжлүүлэн ажиллаж дүгнэлтэд гаргана гэдгийг ажлын хэсгийн олонх гишүүд бол олонхороо ярилцаж тохирсон байгаа маа. За, ер нь компаниудын хоорондын гэрээн компани одоо нууцад хамааралтай учраас компани дотоод асуудал нууцад одоо орхон зөксгүй юм а гэдэг асуудлыг бол бас Баяр Цогцад хэлж явах шиг байлаа. За, ер нь бол уул уурхай болон энэ газрын доорх баялаг ашигт малтмлын чиглэлээр дэлхийн нийтээрээ бол ер нь л ил тод байх зарчмыг баримталж эхэлсэн. За, энд бол Монгол улс бас элсэн ороод уул уурхайн ил тод байдлын гэрээг хуулийг бол батлуулахар ажиллаж байгаа. Улсын их хурл дээр энэ уул уурхайн чиглэлийн газрын баялагтай холбоотой бүх асуудлуудыг бол бид ил тод хэлэлцэх ёстой гэж үзэж байгаа. Хэрвээ уул уурхайн чиглэлээр газрын доорх баялагийг ашиглах чиглэлээр ажиллаж байгаа компани гэрээ байгуулахад энэ гэрээ бол олон нийтэд нээлттэй байх гэсэн зарчмаар бол бид цааштай явна гэж үзэж байгаа учраас энэ компани хоорондын гэрээнд бол нууцлал байх ёсгүй гэж үзэж байна. За, мөн 6-р сарын 14-нөөс 15-ны хооронд ажлын дэд хэсэг Эрдэнэс 5 толгой компани дээр ажиллаад ирсэн. За, өнөөдрийн байдлаар Эрдэнэс 5 толгой компанийн агуулахад 2.3 сая тонн нүүрс олборлоод хадгалагдаж байна. 2 сая тонн нүүрсийг одоо олборлоход бэлэн болгоод хөрс хулалтаа хийцэн байгаа. Өөрөөр хэлбэл 4.3 сая тонн нүүрс бэлэн байна гэсэн үг. За, энэ нүүрсийг үнэлж үзэх юм бол 140 сая доллар болж байгаа. Өөрөөр хэлбэл Чалко компанид Эрдэнэс 5 толгой 142 сая долларын өртөө байгаа. Тэгэхээр Чалко компани өрийг дарах хэмжээний нүүрс бол агуулгад нь бэлэн байж гэнэ гэсэн үг ээ. Чалко компани бол өрөндөө энэ нүүрсээ авсаар байгаа. Өдөрт 20 мянган тонноор 200 машинаар зөөвөрлөөд, за, сартаа бол 600 мянган тонн
нүүрсийг бол зөөврлөн авч байгаа. Тэгэхээр энэ нүүрсийг зөөврлөж дуусгаад Эрдэнэс таван толгой компани өрийг бол бүрэн дараа дуусгах юм байна. А энийгээр юу хэлэх гээд байгаа вэ гэхээр Эрдэнэс таван толгой компани дээр 1400 гаруй одоо жолооч, ажилчид, олборлогчид ажиллаж Эрдэнэс таван толгой компани үйл ажиллагаа бол одоо яг хэвийн үйл ажиллагаатаагаар явж байгаа гэдгийг бас хэлмээр байна. За асуух асуулт байл хариулъя. За англ ихэс зөрүүтэй байгаа материалыг одоогоор ажлын хэсэг дээр танилцуулаагүй байгаа. Тэгэхээр энэ 7 хоногт бол энэ англ монгол ихийн зөрүүг бид нар бас ажлын хэсэг дээрээ татаж авч үзэх болно. Ямар ч байсан англ хэл дээр бол гэрээ анх боловсруулагдсан юм байна. За англ хэлээс албан ёсны орчуулга бол монгол хэл рүү хийгдэхдээ гадаад харилцааны яамн дээр хийгдээгүй. Тийм учраас одоо яг англ хийхин боловсруулсан хэн монгол хэл рүү одоо орчуулга хийсэн бэ гэдэг асуултууд бас тодорхойгүй байгаа. За. Дүгэлт гараагүй учраас хэлцэх боломжгүй. Ер нь анх осын хүнд дарын захирамжтай байгаад за ажлын хэсэг онлайн гэрээний дүгнэлт хаалтаа ямар хугацаанд гаргасан тодорхой хугацаа заасан юм бол тодорхой хугацаагаар ингэж төлөвлөж яваагаа одоо хаврын шугам дуустал. Тэгээд таван тоо юм удаан хугацаанд байх нь өөрөө эдийн засгийн асуудал. За ерөнхий сайд их хурлын чуулган дээр хэлжсэн таван толгойн ажлын хэсгийг 14 хоногийн дотор одоо ажиллаад дүгнэлтээ гаргаад өгөөч гэсэн ийм хүсэлтийг бол ерөнхий сайдын зүгээс тавьжсэн. За их хурлын дарга болон энэ удирдамжин дээр бол ямар нэгэн хугацаа заагаагүй. За бидний хувьд бол ер нь 60 жилийн хугацаатаа 60 тэрбум доллар Монгол улсын төсөвт төвлөрүүлэх ийм хэмжээний ордын гэрээ байгуулах асуудал дээр бид бол маш нухацтай хандах ёстой гэж үзэж байгаа. 3000 гаруй хуудастай материал дээр бид нэр ажиллаж байгаа. Тийм учраас бол нэг яарах шаардлага алгүй ингэж харж байгаа. Өнөөдрийн нөхцөл байдлыг харахад бол хөндлөн чиглэлийн төмөр зам дээр за Японы засгийн газраас хөрөнгө оруулалт хийх одоо MOU гадаад харилцааны яамн дээр ирээд гар үүсэх зурагтах гэж байгаа гэсэн мэдээлэл байгаа. Тийм учраас бид нэг гуравдагч улс орнууд энэ хөндлөн чиглэлийн төмөр замыг урд чиглэлийн төмөр замтай хамт одоо хөрөнгө оруулалт хийсэн газарс таван толгойн олборлолтыг өгөх асуудлыг бол тогтоолын төсөлд оруулаа явьж байгаа. Тэгэхээр ер нь таван толгойг хурдтайгаар ингэж ажилд оруулж цааш нь одоо явуулахасаа илүү нэг 2-3 сарын хугацаанд илүү одоо Монгол улсын эрх ашигт нийцсэн гэрээг хийж за бусад хөрөнгө оруулагчдыг татан оролцуулах замаар илүү ашигтай хувилбарыг сонгох нь зүйтэй болов уу гэж бодож байна. Тийм учраас нэг одоо энэ хаврын чуулганаар заавал хилэлцэж дуусгаж одоо гэрээг байгуулах ёстой гэсэн ийм шахалтад бол ажлын хэсэг автагдахгүй гэж бодож байна. Юу нэг гэрээг цуцлах уу эсвэл одоо гэрээн дээр нэмэлт өөрчлөлт оруулад бусад хөрөнгө оруулагчдаа татах уу гэдэг асуудлыг бол засгийн газар өөрөө шийдвэрлээд буцааж ин гэрээн дээр өөрчлөлт оруулж одоо хуулийн хүрээнд тийм ээ маш олон хууль зөрчсөн байгаа учраас тэр хуулийнхаа хүрээнд болгоод гэрээгээ буцааж оруулж ирэх болов уу гэж харж байгаа. Чалко компанид 350 сая долларын өртөө байсан. Тэгээд одоо өнгөрсөн 3 жилийн хугацаанд бол энэ өрөө дарсаар л байгаа. Үлдэгдэл нь 142 үлдчихэд байгаа. Тэгэхээр яг гэрээнийхаа дагуу өр дарагдах хугацаанд тогтмол дарагдаж явж байгаа л гэсэн үг. Нүүрс өдөр тутам 24 цагаар олборлолтоо хийгээд за гаргасан нүүрсийг бол Чалко компани уурхаан аман дээрээс өөрсдөө тээвэрлэлтэй хийгээд 1000 гаруй машин одоо жолооч нар ажиллаад өдөржин шүнжин бол нүүрсээ зөөж байгаа юм байлаа. Сарда 600 тонн нүүрсийг Чалко 600 мянган тонн нүүрсийг Чалко компани өрөндөө авч байгаа. Тэгэхээр Эрдэнэс таван толгойн үйл ажиллагаа огт зогсоогүй сүүлийн 2 жилийн хугацаанд ер нь олоо энэ өр дарах за борлуулалт хийх үйл ажиллагаа нь 13-14 онд бол нэлээ ашигтай ажилласан байгаа шүү дээ. Хэрцэнгүй. Тэгэхээр энэ асуудал дээр бол тийм гацсан энэ төр гэсэн асуудал бол ерөөсөй байхгүй. Асуулт байна. Улсын хурлын гишүүд дэгийн тухай хуулиар бол энэ байгуулсан ажлын хэсэг маань өөрөө хууль өссөн юм а гэдгийг тайлбарлаад байгаа. А ажлын хэсэг дүнэлтэд гаргаад улсын хурлд оруулаад ирэхэд энэ
дүгнэлт чинь хууль бус ажлын хэсгийн дүгнэлт байна гэсэн тийм асуудал үүсэх юм шүү. Энд дээр та бас тайлбар өгөөч. За, энэ бол улсын хурлын даргын одоо хүрээний асуудал. Тэгэхээр хамгийн газраас бол энийг асуух ёстой байх. Бидэнд өгсөн мэдээлэлээр бол яг дэгийн тухай хуулинд заасныхаа дагуу ажлын хэсэг байгуулагдсан гэж үзэж байгаа. Оюут толгоон гэрээ байгуулахын өмнө яг ийм ажлын хэсэг бол байгуулагдсан ажиллаад улсын хурлд одоо оюут толгоон гэрээг оруулах хэсгээр бол дүгнэлт гаргаж ажиллаж ирсэн юм байлээ. Тэгэхээр энэ ажлын хэсэг бол хууль зүйн ажлын хэсэг л гэж. За, ажлын хэсгээс бол улсын хурлын тогтоолын төслийг боловсруулад одоо бараг бэлэн болох гэж байна л да. За, энэ тогтоолын төсөл дээр бол нэгдүгээрт бид дүгнэлтэндээ энэ гэрээгээ засгийн газар одоо буцааж татах хэрэгтэй гэдэг дүгнэлт гаргаж өгнө шүү дээ. Ягаад гэхээр хууль дүрм зөрчсөн учраас. За, хоёрдугаарт бол тогтоолын төсөлдөө 2-3 асуудлыг оруулж ирж байгаа. Нэгдүгээрт иргэдийн эзэмшиж байгаа 1072 хувьцааг эдийн засгийн эргэлтэн заавал оруулах ёстой гэж оруулж өгч байгаа тогтоолын төсөлдөө. А хоёрдугаарт бол хөндлөн чиглэлийн 1800 км төмөр замыг урагшаа явж байгаа 268 км төмөр замтай хамттан хөрөнгө оруулалт хийх Монголын төмөр зам төрийн өмчит компани төмөр замынхаа 51% заавал эзэмших. За, энэ хөрөнгө оруулалтыг хийсэн хөрөнгө оруулагч талд 5 толгоон олборлох эрхийг өгөх нь зүйтэй гэсэн. Одоо хамгийн хоёр гол дүгнэлт нь бол орох ёстой тогтоолын дүгнэлт бол энэ гэж үзэж байгаа. Тэгээд энэ бол засгийн газар руу санал авахар бид одоо энэ 7 хоног тогтоох төслийг явуулна. Нэг хоёр асуулттай. Энэ гадуур одоо энэ хэвлэлээр гараад байгаа мэдээллүүд энэ арга нарын гишүүдийн яриад байгаа юм харахаар нэг ийм хоёр ман зарагдаад байгаа хэрэг. Одоо жишээл ажлын хэсэг, их хурлын ажлын хэсэг өөр хөрөнгө оруулагч бас нэмж оруулагч гэдэг юм. Эсвэл бүр өөр хөрөнгө оруулагч оруулах ийм одоо шаардлагач гэдэг юм уу. Нэг иймэрхүү зөвлөмж байнгын хөргүүлэх гэдэг нь таны ярианы салбартай байна. Тэгэхээр яг өмнө нь одоо яг энэ гэрээний үг яхад бол одоо жишээлбэл Шинхагаас өөр гэдэг юм уу хөрөнгө оруулагч байгаагүй, Peabody гэхэд одоо жишээлбэл бараг сонирхоогүй нэг дотоод өлмөг юм зөвхөн нэр төрийн бараг нэг иймэрхүү материал ирүүлсэн гэдэг нэг иймэрхүү мэдээллийг засгийн газрын төвшнөөс өгж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо жишээлбэл өөр одоо хөрөнгө оруулагч нэмж оруулаа гэхээр одоо яг тийм оруулчаар хөрөнгө оруулагч байгаа мó та бүхэн сонирхсан юм уу? Энэ ажлын хэсэг одоо иймэрхүү яриа хэлцээр юу хийж үзсэн юм уу гэдгийг нэгдүгээр тасахсан. Хоёрдугаарт энэ төмөр замын маргаантай холбоо тавтлахын маргаантай холбоотойгоор энэ өмнө нь тавтлахаа дээр одоо ингээд тавьж исэн энэ улсын төсвийн өрөнгөөр Чингис фондын өрөнгөөр ч бас олсон баг. Тодорхой хэмжээнд бараг 200 сая доллар зарцсан. Тэгээд тэрний хэдэн километр шороо овоолсон. Тэгээд энэ нь бол яагаад ч тэр мөнгөндөө хүрэхгүй. За, тэгээд энэ бол одоо бас нэг энэ зарим хүмүүс эсэргүүцээд байгаа шалтгаан болоод байна. Одоо энэ дээр бол аудит энтер оруулах хэрэгтэй гэдэг нэг ийм одоо ингээд хоёр талаас яриад байгаа. Тэгэхээр ажлын хэсэг одоо яг энэ өмнө нь хийгдсэн одоо энэ төмөр замын 70 барих ажил дээр одоо жишээ аудит аудитын дүгнэлт энтер гаргуулах гэдэг юм уу? Ийм хөдөлгөөс нь сонирхож үзсэн үү? Энийг юу нэг одоо анхаарч үзсэн үү? За, нэгдүгээрт 2010 онд анх 5 толгоон хөрөнгө оруулагчийг шалгаруулах тендер зарлаа 6 компани шалгараа явж исэн. За, 2014 оны 8 дугаар сар дахин сонгон шалгаруултыг хийхдээ 2010 онд шалгарсан 6 компани дотор бол хаалттай тендер зарласан байгаа. За, энэ бүх материалуудтай бол ажлын хэсэг танилцсан байгаа. За, Peabody бол ер нь одоо сүүлчийн өдөр хүртэл энэ консорциумд багтан орж 5 толгоон олборлолтон дээр одоо хамтран ажиллах хүсэлтэй бол илэрхийлсээр байсан. За, засгийн газар бол Peabody-г шалгаруулаагүй. За, дээрэс нь Японы нэгэн том консорциум 4-5 том компани одоо нэгдэлтэй консорциум орж ирээд 2010 онд бас одоо шалгараа явж исэн 6 компани нэг нь байгаа. За, тэдний зүгээс бол мөн одоо ялангуяа Hitachi компани бол 5 толгой 10 гаруй жилийн хугацаанд ажиллаж исэн юм байлээ. Тийм учраас энэ Хятад Монголын том консорциум дотор Hitachi компанийг багтааж оруулж өгөөч. Японы талын одоо хөрөнгө оруулагчид сонирхож байна гэдэг хүсэлтэд бол тавьсаар байсан боловч манай засгийн газрын зүгээс бол энэ Японы хүсэлтийг бол хүлээж аваагүй тийм дүгнэлт байна лээ. За, Оросын холбоот улс одоо Якунинаас ирсэн захидлыг бид бас үзэж танилцсан. За, энэ дээр бол 2010 онд яригдчихсэн тэр хэмжээндээ биш, одоо сонгон шалгаруулалтын шалгуур үзүүлэлт бол өөрчлөгдөж орж ирсэн. Өөрөөр хэлбэл хөндлөн чиглэлийн төмөр зам багхгүй зөвхөн урагшаа гарцтай төмөр зам одоо бариулахаар энэ 5 толгоон сонгон шалгаруулалт хийгдэж байгаа нь Оросын холбоот улсын эрх ашигт нийцэхгүй байна. За, Оросын ерөнхийлөгч Путин Монгол улсад айлчлах үеэрээ ярьж тохиролцсон тэр тохироноос одоо эсрэг те байдалтайгаар сонгон шалгаруулалт хийгдэж байгаа учраас манай улс татгалзаж байна гэсэн ийм хариу өгсөн байсан. За, бусад 2-3 компанийн хувьд бол
дэндүү богинохон хугацаа өгч байна гэж хариултаа өгсөн байлаа. Яг гэхээр 2014 оны 9-р сар зарлагдаад 12-р сар шалгаруулсан 3 сарын хугацаанд. Тэгэхээр 3 сарын хугацаанд тухайн компаниуд бол Монголын талын компантай яриа хэлэлцээрт орж Монголын талын 51%-ийг эзэмшигч компантай яриа хэлэлцээрт орох ямар ч боломж үүсээгүй. Ялангуяа 268 дугаар тогтоолоор тэр 7 үзүүл шалгуул хийх 7 үзүүлэлт дотор 5-аас доошгүй жил нүүрсний олборлолт, тээвэрлэлт, борлуулалтыг хийх компани Монголын талын компани байна гэж заацсан нь өөрөө Монгол ганцхан компани л байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл ийм үйл ажиллагаа 3-аас доошгүй жил явуулсан гэхэд Эрдэнэс 5 толгой өөрөө автомат ороод ирж байгаа жишээтэй тийм ээ. А гэтэл 5-аас доошгүй гэчгээр ганцхан энерги ресурс гэдэг компаниас өөр Монгол компани байхгүй. А энерги ресурс бол Шинхуатай тохиролцоонд орчхоор бусад компаниуд нь ямар шанс байхгүй болсон ийм байдал харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол цаанаасаа бодлогоор одоо бусад компаниудыг нь оруулахгүй байх тийм байдлаар энэ шалгуур үзүүлэлтүүдэд тавьж өгсөн байна гэж бол бид харж байгаа. За төмөр замын асуудал дээр бол төмөр замд ямар ч асуудал байхгүй яг хуулийнхаа дагуу хөрөнгө оруулалтууд хийгдээд 1 тэрбум долларын хөрөнгө оруулалтаар гашуун сухат 5 толгой чиглэлийн төмөр зам бол эхэлсэн явж исэн 600 сая долларыг Солонгосын хөгжлийн банк Эксим банкнаас хөрөнгө оруулалтаа хийнэ гэдэг тохиролцоонд хүрсэн. За манай Чингис бондос бол 400 сая долларын хөрөнгө оруулалт хийгээд ингээд 1 тэрбум доллараар урагшаа явах төмөр замын үйл ажиллагаа эхлэхээр эхний ажлууд нь хийгдээд Samsung корпорац бол шалгараад ажиллаа эхэлсэн явж исэн. Энэ төмөр зам өөрөө 12 жилийн хугацаанд ашка юу хөрөнгө оруулалтаа нөхөөд дараагийн 25 жилийн хугацаанд л 1.2 тэрбум доллар Монгол улсын төсөвт одоо тээвэрлэлтийн ашгийг өгөхөр ийм ашигтай ийм төсөл байсан. За энэ шалгарсан 5 толгой төр шалгарсан консорциумд энэ төмөр замыг өгөхийн тулд энэ төмөр замын одоо явагдчихсан ажлыг шууд дундуурна зогсоосон байгаа. 200 сая долларын одоо Монголын хөгжлийн банкнаас гаргасан хөрөнгөөр бол нэлээ ажил хийгдсэн. Энийг бол аудитын компани яг энэ хэмжээнийхээ ажлыг хийсэн эсхийг бол шалгаж гаргаж ирэх байх гэж бодож байна. Ямар ч байсан энэ төмөр зам бол тэр хөрөнгө оруулалтууд нь хийгдээрээ хийгдээд баригдчихсэн бол бараг өнөөдөр ашигласанд орох хэмжээнд хүрсэн байх байсан боловч за энэ 5 толгойн олборлогчд энэ төмөр замыг өгөх гэдэг утгаараа бол төмөр замыг зогсоосон байна л гэж бид харж байгаа.